За. Дэмжиж байна. За, маш одоо цагаа олсон ийм одоо төсөл орж ирж байгаа юм байна. Тэгэхээр маш хурдан батлаад ингээд ажилд нь оруулаад амжилт хэрэгжүүлээд явах шаардлагатай. За, нөгөө юунаас энэ төмөр замын явж байгаа шин төмөр замын одоо санхүүнүүд яг ямар байдалтай байна? Яг өнөөдрийн байдлаар гацж байгаа зүйл юу байна гэдэг асуулт байна. За, дээрэс нь энэ хөдөө орон нутгаар ялангуяа баруун аймгаар явж хахад энэ зүүн талын энэ төмөр замын энэ трасс юмнууд нь бол бүгд батлагдаад одоо бас нэг удаан ч гэсэн батлсан юуныхаа дагуу ингээд явж байгаа юм байна. А энэ өмнө талаар баруун тишээ төмөр зам барих энэ трассын асуудал ямар шатандаа явж байгаа вэ? Энийг хизээ оруулж ирж батлуулах вэ? Энэ хуулийн дотор энтэй холбоотой юм байна уу гэсэн асуулт. Баруун тишээ. За, ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Зам тээврийн хөгжлийн сайд Лувсангийн халтар. За, зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Бямбай юугийн Артур. За, төмөр зам далайн тээврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын ахлах шинжээч Лам Аргачаагийн болгон хөв. За, мөн яамны мөн газрын шинжээч Төмөр Тогоогийн мөнх цэцэг. За, тус яамны төрийн захиргаа удирдлагын газрын хуулийн хэлтсийн ахлах шинжээч Сүхвэгийн Мяндасмаа. Мяндасмаа гэж сууж байгаа. За, Лувсангийн халтар сайд хариулна 83. За, таван гишүүний асуултанд хариулъя. Шин төмөр замын бүтээн байгуулалтын ажил чиний хүүтний үйлэрл эхэлсэн ч гэсэн үргэлжлээд явж байгаа төмөр замчд ажиллаж байгаа зөвшөөрчний жанжин штаб ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар хүлээгдэж байгаа гүйцэтгэл 240 тэрбум төгрөг шаардлагатай байна. Үүнээс өнөөдөр эхний ээлжийн 75 тэрбум төгрөгийг Зүүн Баян төмөр замын дансанд Эрдэнэс таван толгой компани шилжүүлсэн байна. За, дараагийн санхүүжилт он гарангуут 1-р сард хийгдэнэ. Ингээ цаашаага Эрдэнэс таван толгой бол ямар ч байсан санхүүжилтийг таслахгүй юулна гэдэг энэ чиглэлийг аваад ажиллаж байна. Яндан сайд буюу уулуурхайн хүнд үйлдвэрийн сайдын дээр банк хяналт тавьж бас дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. За, хоёрдугаар асуудал нь баруун аймагуд руу чиглэсэн төмөр замын асуудлыг та хөндөж байна. Маш зөв асуудал. Тэгэхээр баруун босоо тэнхлэгийн төмөр замын техник эдийн засгийн үндэслэлийг 2020-24 онд хийж гүйцэтгэхээр Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны өмнөрийн хөтөлбөрт туссан. За, ингээд бид нар тээ зүгээ боловсруулалт дуусаад дараа нь улсын хурлд одоо трасс батлуулах энэ асуудлыг оруулж ирнэ. Одоогийн байдлаар бол бид нар энэ 2021 оныхоо сүүл рүү одоо эхлэнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байна. За, тавчхандаа юм байна. За, эзэн чиг сааны танхимаас эрхэм гүшүүн Яндан Бүрэнлэн Баатар Үлэг асуулт асуунаа.